За, энэхүү богино бичлэгээрээ би Skoll Community-ийнхөө тухай товчхон танилцуулъя. За, миний хувьд бол 8 жилийн арилжааны туршлагатай Инх Амгалан гэдэг. За, би MFT Capital Broker дээр бол одоо MFT Forex Hub дээр бол бас нэг жилийн coaching хийсэн туршлагатай. За, маш олон хүнтэй coaching хийсний ар дээр миний хувьд бол бас өөрийнхөө community-г байгуулах хэрэгтэй байна гэдэг итгэл үнэмшлээр энэ community-г бол байгуулсан. За, тэгээд ихэнх арилжаачдын ер нь алдаа туршлагыг хараад байхад бол YouTube, Facebook, Instagram эдрээс бол нэг амар эмх цэгцгүй бахан видео course үзээл, тэрнийг ингээл тэрний аргачлал чи ийм, энэний аргачлал чи ийм сайн гэл ингээд төөрөлдсөн явуудах юм, одоо support, resistance энэ төр гээл баахан юмнууд, ингээл индикаторууд ингээл сурж байгаа маягтай те. А миний хувьд бол танд бол хамгийн сайн зааж чадах зүйл бол X-wave аргачлал буюу та gold ч бай, forex ч бай, крипто ч бай, хувьцаа ч бай, бүх одоо арилжаа хийж болох, хөрөнгө оруулж болох те asset уудаа wave аргачлалаар маш томоохон бүтцээр нь те гоё импульсүүдийг барьж авах боломжуудыг харах боломжтой болно wave аргачлалаар. За, нөгөө талдаа гэх юм бол хэдий сайн аргачлалтай байлаа ч гэсэн арилжааны сэтгэл зүй болж өгөхгүй бол те mindset буюу одоо trader mindset хөгжиж амжаагүй байх юм бол бид нэр арилжаанд ашиг хийх боломжгүй, fund аас татаа авалт хийх боломжгүй. За, тэгээд арилжаанд бол ашиг хийх боломжгүй гэсэн үг. Тэгэхээр л угаасаа бүх юм ойлгомжтой болчин те. Миний хувьд бол wave аргачлалыг танд маш сайн зааж чадна. За, дотроо бол mindset буюу арилжааны сэтгэл зүйг маш сайн одоо энэ community дотроо бол хуваалцаж заах зорилготой энэ community-г байгуулсан байгаа. За, тэгээд та манай одоо вебсайтаас бол тодорхой ер нь мэдээлэл авсан гэж бол найдаж байна. За, манай community дотор гэх юм бол одоо 7 section хэсэг байгаа. 7 section хэсэг дээр бол угаасаа premium болон VIP зургийн өрөө гэж байгаа. Энд бол би арилжаачдынхаа зургийг одоо шалгаж өгдөг. Манай арилжаач одоо энд ингээд багшаа, зөв зурсан байна уу, үгүй байна уу гингүүд нь миний хувьд бол маш богинохон цэгцтэй видео байдлаар асуусан хүн болгондоо асуултууд нь хариулж, цаг алдалгүй суралцах те хөгжих боломжийг бол хангаж өгдөг байгаа. А нөгөө талдаа гэх юм бол манай арилжаачид бол нэг нэгээ дэмжиж, туслаад, асуусан зүйлсүүдээр нь хариулт болоод бол бас явдаг байгаа те. Мэдэхгүй байгаа нэг нь мэддгээс нь асуугаад, мэдж байгаа нь мэдэхгүйдээ хэлж өгөөд, дэмнээд явдаг ийм community байгаа. За, тэгээд маш олон хүмүүс бол оролцохыг, нэгдэхийг бол хүсэлтээ бол явуулж байгаа. За, тэгээд ерөнхийдөө бол энэ бол мэдээж маш чухал, өндөр түвшний одоо зориулттай хүмүүсийг сонгож авч байгаа. Тийм болохоор угаасаа л төлбөрийн тухай бол яригдана. За, төлбөрийн тухайд гэх юм бол сарын 49 доллараар та premium багцыг авч болно. А эсвэл бол 950 доллараар VIP member болж болно. За, энийг бол би насан туршдаа бол та надтай member байж суралцаж те, би танд бас super AI-ыг бас зааж өгч, таны одоо арилжаанаас хийсэн ашгаараа бизнес хөгжүүлмээр байгаа бол бизнесийн борлуулалт, маркетинг дээр нь бас ингээд туслах юм зориулттай юм тусгай хөтөлбөр бол байгаа. Угаасаа арилж байгаа бол заана, wave аргачлаа заана, mindset-ээ заана тий, хөгжүүлээд явна. За, харин та бол энгийн одоо free байдлаар бол манад бол орж ирээд сайхан IB-гаа холбуулад тий, MFT Capital Broker дээр, одоо Монголын үндэсний брокер дээр IB-гаа холбуулад ороод ирж болно. Хичээлүүд бол үнэгүй. Wave аргачлал. За, тэгээд арилжааны сэтгэл зүйн бүлэг хичээлүүд бол үнэ төлбөргүй байгаа. А энэ үнэ төлбөргүй ч гэсэн өөрөө бол маш үнэ цэнтэй хичээлүүдийг би танд өгөхөөр бол бэлтгэсэн байгаа. За, тэгэхээр хамгийн энгийн гэх юм бол те MFT Capital Broker руугаа орлоо. За, угаасаа нэвтрээд орчингууд энэ хэсэг дээр бол одоо таны мэдээлэл гарч ирж байгаа шүү дээ. Тэнгүүд partner холбох гээл дарчингуудаа partner хэсэг дээр яах юм? Шууд referral кодоо оруулаад өгчнө гэсэн үг байхгүй юу? Одоо миний partner ID кодыг оруулаад өгчнө. Энэ бол 22 20 12 76 тэгдэг гэсэн юм код байгаа. Тэгэл үргэлжлүүлэх гээд одоо partner код амжилттай солигдлоо гэдэг ийм мессеж ирж байгаа. Ингээд солигдож байгаа юм бол та шууд яг энэ хэсгээ screenshot хийж аваад манай community-д стандарт member буюу үнэ төлбөргүй бол байж иж болно. Би ч гэсэн таны асуусан асуултанд хариулна. Миний хүмүүс ч гэсэн танд асуултанд хариулна. А гэхдээ цаашаага бүр ингээд сургалтын VIP бичлэгүүд, уулзалтууд тэ тусгай ингээ ганцаардсан зөвлөгөө ингээ авахыг хүсэх юм бол та өөртөө нэг удаадаа л амьдралдаа ганц л удаа хөрөнгө оруулахад л болно гэсэн үг юм байна тий. Тийм. А гэхдээ нөгөө талдаа гэх юм бол миний хувьд бол үнэхээр үр дүн гарахгүй бол за яах юм бэ? 100% та төлбөрөө буцаагаад аваа гэдэг ийм mentorship-ийн гэрээ, өөрчлөлтийн баталгаа нөхцлүүдийг бол танд санал болгож байгаа. Миний хувьд бол бүх үйл ажиллагаагаа бизнесмен хүний хувьд бол гэрээжүүлж, баталгаажуулж, хэлсэн ярьсан зүйлсүүдэд тохирсноор бол байлгахыг хүсдэг. Хүмүүс ч гэсэн тийм шаардлагыг тавьдаг. За, тэгжиж ажил бизнес бол явдаг. Ажил хэрэгч одоо хандлага байх хэрэгтэй. За, тэгээ календарын дагуу Ер нь бол одоо тий 2 дахь өдөр болон 4 дахь өдөр бол бидний хувьд бол live арилжаа орой хийх зорилготой байгаа. А өглөөний тухайд гэх юм бол миний хувьд бол өглөө одоо 7 хоногийн 2 юм уу 3 өдөр бол өглөө 7:30-аас 8:30 цагийн хооронд YouTube дээр бол тусгай одоо market overview бол хийдэг байгаа. Зөвхөн wave аргачлалаа ашиглаад, тий, тэр маань ч гэсэн ер нь бол 80-аас дээш хувийн оновчтой шинжилгээнүүд явагддаг байгаа. За, тэгээд тухайн үедээ бас гоё арилжааны боломж гарч ирсэн байх юм бол тэн дээр ч гэсэн арилжаанд бол хүмүүстэйгээ хамт орчдгоо гэсэн үг. За, тэгэхээр хичээлүүдийн тухайд гэх юм бол, за, хамгийн түрүүнд бол би таныг юу үзээсэй гэж хүсэж байна гэхээр арилжааны сэтгэл зүйн хичээлүүд байгаа. Арилжааны сэтгэл зүй гэж яг юу болоод байгаа юм бэ, те? Дотор нь яг юу болоод байгаа юм гэдэг талаас нь та суралцаасай. За, миний хувьд бол маш том алдагдлалд бас орж исэн. А wave аргачлалыг сурчлаа, амар маркетинг мэддэг болчлоо гэж хөдөлгөөн болгоныг таамаглал чадаадсэн чинь би өөрөө маш том алдагдлалд орсон. Invest аваад, те. За, тэгээд тэрнээс хойш надад бол ийм айдсын сэтгэл зүйн trauma суудсан байсан. За, тэндээс гарах гэж бол өөртөө бүр өчнөө ажилласны дараа надад бол чөлөөлөлт болоод, за, тэгээд тэндээс хойш ер нь доктортой сүүлийн 3 жил бол ашиг хийгээд явж байгаа ийм туршлагатай байгаа. Тийм. За, тэгээд wave аргачлал бол угаасаа хамгийн сайн аргачлал гэдэгт бол би 100% итгэдэг. Бүх арилжуулж болох asset ууд дээр ажилладаг байгаа. За, тэгээд манай wave аргачлал бол зөвхөн одоо ганцхан видео хичээлүүд ороо зогсчдгоо, нэмээд ганцаарчилсан mentorship үүд байгаа, group mentorship үүд байгаа. Group mentorship болон ганцаарчилсан mentorship ийн coaching ийн, тий, одоо та үнэхээр оролцож амжаагүй бол дандаа видео бичлэгүүдэд нас хандаад, дараа нь, тий, мэдээж community дотроо ойлгоогүй зүйлсүүдээ бас асуух боломжтой гэсэн үг, тийм ээ. За, community хэсэг рүүгээ орлоо. Асуумаар байгаа зүйлсүүдээ сайхан одоо аль хэсэгтээ стандарт member бол та стандартаараа асуучих. VIP бол VIP хэсгээсээ бол бас, тий, постоо бичээд сайхан асуучч болно гэсэн үг гээ. За, тэгээ миний хувьд бол бас гоё арилжааны санаа байх юм бол бас арилжааныхаа idea нуудыг бас хуваалцдаг. Энэ дээрээ бас хүмүүстэйгээ гоё харилцаж ярилцдаг, тий. За, тэгээд ийм байдлаар бол манай school community бол явагддаг байгаа. За, миний хувьд бол ингээд олон юм нуршаад баймааргүй, та мэдээж community доо нэгдэжиж ямар үн цэнтэй гэдгийг мэднэ. За, хамгийн итгэлтэй байгаа зүйл бол энэ бол таны амьдралдаа хийж болох хамгийн том хөрөнгө оруулалт байх болно. За, тэгээд community дотроо уулзцгаая.